За 2012-оос 2016 онд тухайн үеийн нийслэлийн удирдлагууд нийслэлийн иргэдэд цахимаар 0.7 га газрыг үнэгүй эзэмшүүлсэн. За тухайн үедээ өөрийн нэрээр газаргүй нийслэлийн иргэн байх гэсэн хоёр шаардлагыг хангасан иргэдийг цахимаар бүртгэн суглаа хэлбрээр явуулж нийтдээ 68,900 иргэн нийслэлийн дүүргүүдэд газар өмчлөх хэрэгтэй болсон. Тухайн үедээ газар өмчлсөн иргэдийн дийлэнх нь газраа улсын бүртгэлд бүртгүүлж баталгаажуулагөөс гадна одоогоор нэгч иргэн цахимаар өмчлсөн газраа эзэмшиж ашиглаагүй байна гээ. Хуулийн дагуу төлөвлөлтөө хийсэн байх хэвээр тухайн иргэний иргэн төлөвлөлтөөрөө өгсөн 2 дугаар дэний чинь өөрөө уг нь бол иргэн өөрөө их л хүсэлт гаргаад түүнийх нь дагуу тухайн иргэнд ингээм өмчлүүлэх хэвээр байдаг. Гэтэл одоо өмчсөн газрууд нь одоо л хүмүүс авахгүй байгаа нэг шалтгаан өрөөсө дид үтц байхгүй. Ийм үнслэр нөгөө иргэд мөн одоо би очиод хаана амьдрах юм юу хийх яах юм хийх юм. Ийм асуудал өрөөсө тог байхгүй. Хамгийн наазах юм тог байхгүй. Тэгэхээр бас очих нөө зам харгуугаас эхлээ төлөвлөлтийн асуудлууд нь ч гэсэн тийм ээ. Ийм асуудлууд үүсээд очих тухай иргэд бас авах сонирхол багтай. Ягаад гэвэл тухай иргэд маань нэг л удаа олгогдчихоо боломжтой гэдэг. Тэрийг одоо ингээд юм амьдрах боломжгүй газар ашиглаж байгаа хэрэгцээ байна тийм. Газрыг өмчлөх, ашиглах, эзэмших гэсэн харилцаа бий. За энэ харилцааны хамгийн дээд хэлбэр нь өмчлөх. За тиймээс цахимаар авсан газраа өмчлсөн бол тухайн газрын эрхийг цуцлах үндэслэл байхгүй. За харин эзэмших хэлбрээр авсан иргэдийг газраа зориултын бусаар ашиглавал эрхийг нь цуцладаг. За үүнтэй холбоотойгоор нийслэлийн газрын алба өнгөрсөн хугацаанд газраа зориултын бусаар ашигласан төлбөрөө төлөөгүй иргэн болон аж ахуйн нэгжийн газрын эзэмших эрхийг цуцлах ажлыг эрчимжүүлсэн байна. За гэхдээ энэ дунд иргэдийн цахимаар авсан газрыг цуцласан тохиолдол байхгүй байна. Нодон 54 газар 2019 онд цуцласан байдаг. За эдгээр маань ер нь бол энэ дотор за тухайн таны асуусан энэ иргэний гэр бүлийн хэрэгцээнд зориулдаар цахим дуудлага худалдаагаар өмчлсөн газрууд энд байхгүй. За цахим дуудлага худалдаагаар суглаагаар авсан иргэд бол одоо энийг энэ авсан суглааны эрхээ бол яаралтай албажуулаад за манай нийслэлийн газар зохион байгуулалтын дүүргийн газар зохион байгуулалтын албадтай хандаад за энийг бол одоо албан ёсны нөгөө улсын бүртгэл бүртгүүлээд үйл хөдлөх хөрөнгийн эрхийн бүртгэлийн гэрчлэгээ бас авах шаардлагатай. За ингэсэн тохиолдолд цуцлагдах юм бол асуудал хэрэгдэхгүй. За ийхүү азан таарч цахимаар газар өмчлсөн иргэд өнөөдрийн хүртэл өмчлсөн газраа баталгаажуулаагүй дэд бүтц байхгүйгаас газар өмчлөлийн гэрчлэгээтэйгэл үлдээд байна. За тиймээс ямар ч гэсэн нэгэнт өмчлж авсан бол цуцлах эрхцээ үндэс байхгүй учраас газраа ашиглана гэж бодож байгаа хүмүүс эхний ээлжинд газрын гэрчлэгээгээ улсын бүртгэлд баталгаажуулаад авсан газарт нь дэд бүтц холбогдтол хүлээхээс өөр аргагүй байна.